Тэгэхээр одоо бид ота хаанаас юу барьж татгах гэж байгаа билээ тийм Алит гэдэг нь ойлгомжтой. За тэгэхээр өмнөх хичээлийг та бүхэн санаж байгаа байх. Тэгэхээр бид бол загас хөвлтэй байгаа маа. Загас маань одоо ямар богино хугацаанд анхаарлаа төвлөрүүлдэг үүлээ. За энэ тухай бидний зур хэлт үзсэн. За тэгэхээр бид ота хаанаас юу барих гад байгаа билээ гэж гсэн ийм асуултанд тайлбар түгё. За тэгэхээр загас сүлэх гэдэг байна. Тэгэхээр загсыг бид хаанаас өрих вэ? За тэгэхээр загсыг хаанаас яаж барьдаг вэ гэдэг энэ асуултын хариултыг одоо энэ слайд дээрөө суцъя. За эхлээд боцолоор бид энэ зураг дээр одоо харуулсан байна. Хүү гэхэлэр нэг тодорхой төрлийн загсыг В гэдэг чинь одоо хаан тий хаанаас өрих вэ гэхэлэр одоо энэ нэг нуураас ч юм уу голоос ч юм уу ярих гэдэг нь туулгалоос барих юм уу эсвэл одоо хөвсгөл ноороос ярих юм уу хөвсгөлийн цагаан згсэг тэгэхээр бид бол загас ярих гэдэг аа өөрөөр хэлбэл бид бол өөрсдихөө боломжтой харилцагчийг загас мэд барих гэдэг байнаа заа тэгэхээр ихлэд бол хин гихч ямар згсэг тэгэхээр ямар төрлийн згсэг бид барих гэдэг юм бэ тэрийгөө тодорхойлох хэрэгтэй байна тэгэхээр бид бол цурхаа вармаар байнэс тул бармаар байна За эсвэл одоо тулц загсыг одоо улаан нам нам улаан наман до оролцсон юм чи бид тол зүгээр хамаагүй хайр хүс юм уу линок үрцэн багт болно гэвэл хнийг бид барих гэдэг юм бэ гэдэг нэг төр тодорхойлох хэрэгтэй юм байна. За тэгээ хоёрдоор тусцоор тэр загс маань хаан байгааг хаан байдгийг бид тол олж одоо тодорхойлох хэрэгтэй За жишээлбэл одоо бид нэг тодорхой одоо төрлийн сонирхолтой хүмүүсийг өөрийнхөө бизнест одоо татмаар байгаа бол а тэр хүмүүс одоо жишээлбэл хаам чуглартдаг бай гэдэг те тэдний одоо чуулттай газрыг ололох хэстэн юм. Жишээлбэл одоо фейсбுக் дээр фейсбूकээс хаяа гэвэл за ийм сонирхлын хүмүүс одоо жишээлбэл веб хөгжүүлэгчд веб веб хөгжүүлэгчдийн групп гэсэн Тэгм тэрэ тэг. санл өөрсдийн тэ? групп дээр тэд нар дотроо одоо аа төр код числэл нэтер фронт энд дээр байгаа ярилцаад байж идэг. За хэрвээ тэдний чиглэлсэн одоо бизнес бит сонлололж байгаа бол аа тэр группер бол бит орж тэндээс одоо хайж буу одоо хүмүүс хайж болох хэвээр байна тийм. За жишээл ерүүлмент турх гэсэн тэмдэгттэй хүмүүс одоо хаана ямар группт одоо түгвардаг бай тээ дэшгэ бид санхэн орж иж тэндээс бол загас өрих хэстэн байна за энэ бол соор одоо загас барих одоо органик харгаар барих энэ одоо хамгийн цогцол одоо эзэмшсэн байх чадвар болохоор заавал одоо мөнгө төлж одоо зар явуулж тээ буст муст зар явуулж ад явуулж фэйсбүк ад явуулж хүмүүсийг тат татрас илүү тэр байдгаас дээрийн тодорхойлцоод би тیشэ орж ийж яг барий гэсэн згсаа ол байх нь бол а чаглымаа да ингийн тулд отоо энэ одоо нуурлуу энэ ус руу шидэх тэр өгөөштэй тэр lead magnet маань ного соронз маань энэ одоо уурганы диген тоо ямар одоо чэгэн чэгний улаан байна уус л хайр ус гэд торох байдаг ч гэдэгч туулгалт дэрийг энэ зарцаа юм Аа мөн одоо ямар нэгэн өнөр гаргах гэдэг нь цусруу одоо ццснуу те. За тэр зүйл зүйл нь болохоор нөгөө бидний яриад байгаа lead magnet маань байж болох юм аа. За мөн дараагийн зүйл болохосоор аа бид туслах тоор засаг ба саймас барьж болох байх гэвэл одоо Dream 100 гэдэг ийм ойлголт бас байна. Энэ онлайн бизнес тол төлхөө эргэлдэг За Dream 100 гэдэг нь одоо юуны тухай ойлголтаа. Тэгэхээр тэгэхээр голдуу одоо инфлюенсер хүмүүс олон нэрт болсон. Эсвэл одоо тодорхой чиглэлийн одоо үйлчлэгэ бизнес явуулдаг байгууллагууд одоо жишээ Goldon Gem ч юм уу. За жишээ Goldon Gem-ийн одоо Goldon Gem-ийн харилцагчид аа тэнд явдаг хүмүүс. Эсвэл одоо ямар нэгэн машин сонирхдаг тэг. Та бүхэн мэднэ шүү дээ. Одоо жишээ а тэн төрлийн машины одоо эздэт те эздэний одоо групп бүлэг гэж байдаг эсвэл одоо тэм нохот тэм нохоны үйлдвэрийн нохо авчоор гэж юм шигч гэдэм өөр ямар нөхөдтэй дог нохотой хүмүүсийн бүлэгч гэдэм үү юм сонирхлын ян занзын бүлгүүд за мөн тэнд нь одоо олдны танил болцсон тэнд нь одоо өөрийнхөө их мэдл автеритетээр одоо үүсгэсэн тийм хүмүүсдээр бол тэр chagсолт нь байдаг. За тийм хүмүүсийг таргатлаад тийшээ бид өгөөш шитгэх юм бол згас олноор өрхтөх нь бол өөрөөр хэлбэл бид бол зүгээр уургаар згс өрхвш тийшгээ баг тор шитчихлээ гэсэн үг юм. За тийм хүмүүсийн chagсалтыг тийм одоо 100 хүнийг одоо өөр дээрээ бүртгэж аваа гэхдээ одоо тэр загснуудыг бүртгэж авахас илүү нөгөө нууруудыг нь одоо бүртгээд аваа гэсэн Dream 100 гэдэг юм ойлголт бас байдаг байна. За энэ тухай бол бохн энэ слайд дээр хэллээ. За тгсний дараа болохоор загсыг хэрхэн яаж борих вэ гэдэг э энэ дээр болохоор бас тодорхой одоо ойлголт бомл бол байдаг. За энэ болхоор миний дээр дурдсан миний ментор одоо Раш dns.com secrets гэдэг нөм байдаг. За тэр нөмнөөр а заасан одоо онлайн хангамжийн дагуу бол би тоо бүхэн танилцуулахд загсыг яаж барьдэг вэ гэхэлэр hso гэсэн энэ зүйлэр бол барьдгийм байна. hso гэдэг нь hook store offer гэсэн үг нэг толчлома. За монголоор хэлбэл энэ дэгэ түүх санал гэсэн юм горууг ийм ойлголтыг одоо илэрхийлж байна. За тэгэхээр онлайн дээр нөхүмс юм анхаарал төрсө 5 минут 5 секундын дотор 5 секунд сэтрэхгүй ийм богинохон болцсон үед бол тэд бол ингээл хуруугаараа гүйлгэл фейсбукийг одоо жишээлбэл гүйлгэл харж байгаа. Тэг сэмин биш ч үл байгаа бол зүгээр хуруугаараа ганц хөдлөхөд л шил бол таны хийсэн нөгөө маш хөдөлмөр гаргаж хийсэн уурлог одоо бүтээлчвэл гаргаж хийсэн тэр контент чинь гам цураугаа уруугаар ингээд хөдөлгөд л үгүй болж алга болно. За тийм учраас тийм юмсыг патрион интрот гэдэг ойлголт байна. За тэр горуугаа хөдөлгөөд ингээд үйлгээ төжиж байгаа энэ үйлдлийг uh, нь зогсоох тийм. Гэнт одоо зогсоож uh, тэгээд өөрийнхөө одоо сандлыг эх hook story offer гэдгээр эчсогоор гинт одоо түүний үсч цаг за энэ нь бол pattern interrupt гэдэг нэг отой кино уучж штэ бид маш хамгийн сонирхолтой хэсэгээр одоо poke гэл одоо яг юу болох гэдэг аймар орч үзэж итер чин тэр үджсэн patternий чин одоо үргэлжлэл чин гинт таслал зар ороод ирдэг, зар султчлагаа ороод ирдэг. Тэгээл баахан реклам явуул. Яваа л үтэг яваад байдаг төсөөлөлтөй юуч чөлөө ямар киноочж байна. Тэр их бүр мартах хөлтөл. Тэнийг зар явчдаг. За төүнчлэн одоо Patreon mentor гэдэг нь тэр онлайнд тэр хүний одоо анхаарал нэгээ сарнаал нөгөө модон дээр байгаа сармгчин гэдэг шиг. Эрт дэжээ ингээл нэг мөрчс нөгөө мөрчрлө өсөрч харааж байгаа. Энэ үйлдэлийг нэгт таслал За тэгэл шууд hookтэй нэг юмар hook хийл авах хэвээр гэж байна. Тэгээд л авах хэвээр. За тэгэхээр бол захсыг энэ hook store-оор offer-ор барина гэдэг нь тэр hook гэдэг юм байх хэвээр тийм. Шууд hook-л жавхан гутай дараагийн шатнд юуруу орох вуу гэхээр за энэ зураг дээр харуулсан байна. Энэ хүн тэгээд үлдсэн байна. За тэгэнгүүт бидний түүхийг унших хэвээр. За түүх гэхэл мэдээж нэг хөрт юм биш. Юу юм бэ гэдгийг одо тайлбарлсан төрөл толчон түүх байна, стори байна. За тэгээ хүүк сторигийн дараа шууд араас нь оферт, санал санал ортолж байна. За тэгэхээр згс яаж барих вэ гэвэл дэгээ түүх санал гэдэг хүүк стори офер энэ горуурол згс барина. За тэгэхээр энэ зураг дээр одоо энэ згс үйлж байгаа маань а тулгаа дээр юу болсон байна вэ гэхэл нэг зүйл их байнга сонжигдсан Regret, article, age, o, war, so, toul, ol, hook store offer гэдэг энэ аргыг бол байнга удажж загсыг барьж ана. За тэгэхээр lead generation хийхд бол бид бол зайлшгүй энэ hook store so, offer гэдэг HS-оор бид бол lead generation хийгээ. За одоо lead magnet нь юу нэхилвэ гэдгийг үзье. За тэгэхээр таны санал болгож байгаа зүйл нь ямар нэгэн юм аяллах их юм аа тэгээ юм шатлттай юм айл өөрөөр илүү уус руу авирч байгаа мэт. За тэгэхээр та бол мэдээж одоо бүтээгтэн үйлчлэхэд санал олгоно гэдэг чинь тэгээ нэгдүгээр хэл дээр бид үтсэн бүтээгтэн үйлчлэгээ гэдэг нь бол тэр харилцагчдтай мант тулурч буув. Одоо асуудлыг шийдэх шийдэл юм а гэж утсан. За тэгэхээр тэр одоо шийдлийг та хэрхэн олсон бэ гэвэл та өөрөө энэ уул руу авираад үсчихсэн юм аа. Тэгээ уулын оргөл дээр гараад үсчихэн. Тэгээ тийшээ яаж авирдгийг нь олдó. Алтай таван богт өөртөн оргөл руу бол та авираад үсчихсэн хүн багаа. За тэн дээр одоо өөрийнхөө туг талбаага аа Джамалунгма дээр одоо Эверестэн төр оргөл дээр гарччихсан хүн бай гэж бодъё. За тэгээ бууж ирээд уулнасаа бууж ирээд та ул босд хүмүүсийг за намаг тагаар оргөл руу одоо эл х цай горцгайтэй тэгээ тэр амжилтад хүрэх гээ гэсэн ингэж уриалж байгаа юм аа. Тэгм учраас одоо тамийн санал болох зүйл болохоор зүгээр нэг ганц зүйл бодоо санал болгоод ганцхан жижигэн зүйл борлуулаад ингэ дуусхгүй. Та болгосоор юм бүхлөтэн юм хайллыктэй тэр уулын оргөл руу авирах тэр айллык одоо санал болгож байгаа хүн гэж ойлгоо эсэл хэрэгтэй. Гэтэл лед магнэт нь бол тэр хамгийн доор одоо хамгийн анхны тэр газрын зургийг одоо үзүүлж байгаа тийм. Хідүүлээ ингэцгээе гэсэн тэр одоо хамгийн одоо анхны самнал бол лед магнэт юм аа. За тэгэхээр мөн одоо лед магнэт нь юу нэгдэл байх вэ гэхэл. За энэ графикэр бол үзүүлсэн байна. За босоо юм дээр нь боллоор байл уу гэж байна. Үндсэ За хевтэ дээр нь боллоо прайс буюу үн гэсэн байна. За энэ хоёрын яг оо координатагхаар зэр дэшгэ агсан байдлаа да бөгөөд уулын оргөл руу алтаа авирч байгаа байх юм а. За хоёр дахь зураг дээр нь бол та бохон харж гээ. Offers and the value ladder гэเน. За энэ одоо үн цэнийн энэ шат шатлалын дагуу дэжээ өйнэ одоо их хэд одоо амжилт руу өйнэ. хөрэхэд Эхлээ хамгийн доор нь бид тослоо free offers үнэ төлбөргүй ямар нэгэн юм үнгүй санал игэвэл хүнд тавих хэв ч мэдээж үнгүй юмд бол хүм бол ногсгүй байдаг. Тйм учраас тэрхүү одоо үнгүй санал болсоор танай хамгийн дөрөвд хүнд санал тавиад тэ хариуд нь болсоор тэр гови мөтелегийг нава листэндөө оруулъя. Тэр үйлдэлч нь болохоор тэр уулын хамгийн дээд талд агаарын ихний ота алхам байж таарж байна. Тэгээ үндгүй ота lead magnet. За энийг болохоор бид lead magnet гэж байна. За тийм учраас lead gen буюу бөгөөд lead gen-и lure гэж ярьж байгаа. Тэр түүний түгэх ота аргам болохоор хамгийн анх ширт таа ойлголт юм аа. За ингээсний дараа болохоор free offer-ын дараа front end offer гэж нэмгийн урт талын одо самл за тэгээд тэрний дараа олосноор middle of the value ladder offer гэж байна. За энэ одоо шат боомжлох юм аа одоо дунд тасгийн самл байж болох юм байна. За тэгээд хамгийн өргөлт төр нь back end offer гэж байна. Хамгийн одоо эцсийн самл. Тэ мэ. За тэгэхээр lead magnet-мэн ууссаар ийм одоо journey гэж ярьж байгаа ё трим кастмачааны таны мөрөдлийн харилцагчийн одоо аялал юм а гэж тэр уул руу авирах тэр аян юм а гэж ё аялал гэж хэлэх үүтэй юм а за энэ үүний бол хамгийн одоо эхлэл нь бол лед магнэт боיו түүгээр одоо татгах лед гэж нэг үйл явц процесс гэж ойлгох нь зөвтэй за тэгээд одоо лед магнэт нь юу нээ эхлэл вэ гэвэл тэр доор ус дэжээ мөн үнцэн бөгөөд тэр хэвтэй төнтлэг дээр маа эвтээ дээр маань болохоор price үн байжán тийм учраас за хамгийн түр доор уу low ticket гэж ярддаг хамгийн одоо ихнийхэн саналуд бол за lead magnet нь үнгүй байна за тэрний дараагийн санал болохоор одоо хямд санал бүгд боёо low ticket байна за энэ нь олсгоор нэг 7-оос 97 доллар гэж За энэ 7 гэдэгтэй холбосоор нейро маркетингт а хүний одоо сэтгэл зүйд гэдэг нь хэдэлтэй авалт ихдээ хамгийн сайн одоо нөлөөлдөг юм тоо гэж одоо мэтлэгцэн байгаа. Тэгэхээр одоо 7 доллар сахуулаад өөрөйл бол 7 гэдэг маань болохоор бага 10 доллар гэшүүг 97 доллар хүртэл өөрөйл бол 100 долларын саналыг холбосоор low ticket санал гэж хэлдэг. Тэгэх юм за middle ticket болохоор дунд одоо хэмжээний дунд одоо э скин санал болгохлоор 297 долроос ойролцоогоор 300 доллар гэсэв 497 долларын хооронд байна. Оройл бол 500 доллар 300-аас 500 долларын хооронд. За үнэлсэн ийм сандыг боллохоор middle ticket боيو дунд зэргийн одоо дунд зэргийн одоо санал хэлцүүлмэй. За тэгээ хамгийн одоо эргэлт рүү гарах юм бол хамгийн дэд зэхт одоо хамгийн их үндсენტэ зүйлээ бол 3 дахь шатны санал болгоё гэвэл high tech high tech санал гэж ярдэг. Энэ нь болохоор одоо үнтэй санал. За онлайн дээр үнтэй саналд болохоор 997 долллараас 50,000 доллар хүртэл бүр 50,000 доллар хүртэл сангीत байдаг. За үүнийг олцолоор high ticket. А өөрө ихүүлээс одоо high ticket coaching одоо one on one ганцаарчсан. За тэгэхээр ямар үнцэттэй зүйл өгч байгаасаа шалтгаалаад муу ямар хугацаанд үгэх вэ те? 6-аас 12 сар. За 50 сая долларын санал болголоор 12 сар 7 өнөг бүр одоо 3 удаа үйлчлэлтэй. Ийм саналыг болцолоор а 50 сая доллар өнлсөн байт юм байна лээ. Эсвэл одоо яг тэр менторийнхаа газар дээр нь очоод тэгээ түүний байга газар нь одоо юу гэдэг нь 1 7 нэг 2 7 нэг замаг магадгүй 3 блоо нэг хамт суужгааад яг бийлчлэн одоо ажиллаж ийж түүний одоо багтай хамтраа ажиллаж ийж одоо гаццаагүй бүтээгтэй байгаа. Тим сонлоо тэгш шүү. Хай тикет саналгаад маш өнтэйгэр өнэлж борлуулдаг талбай. За одоо дараагийн асуултыг үзье. Аа lead magnet нь ямар асуудал үүсэн байх хэвээр байна. За энгийнд бол бид сая үүсэн үчлэн одоо ямар нэг үнц төгөлд зүйлийг lead magnetээр санал болгож байгаа юм аа. За тэгэхээр lead magnet нь одоо ямар асуудлыг хөндсөн байх вэ? За энэ тохио одоо ярих юм бол за эхлээд одоо хүмүүс юунд дуртай вэ гэдгийг авьч үзье. За эн тухайн слайд дээр бол харуулж байна. За хүмүүс юу дуртай вэ гэдэг бол энэ бол одоо тэдний одоо хөрхгэхэд байгаа мөрөлдөд байгаа хөсөөд байгаа төрхүү одоо жишээлбэл А цэгээс Б цэг рүү одоо хөдлнө гэвэл тэр Э цэг нь одоо Б цэгэн болж байгаа зүйл юм а. Өөрөөр хэлбэл одоо тамын нүхтлөөс одоо деважн руу орох юм гэж одоо мөрөддөг хүм болгоон өөрөнгөсөн мөрөдлтэй. За тэгэхээр ер нь хүмүүс юунд туртай байдаг вэ? Юу юу хэвэж байдаг вэ? За тэгэхээр бол энэ зураг дээр болоо зөөлсөн байна. За тэгэд тайлбарлахд тол хүмүүс ууссоор одоо мөнгө хийхийг хүсдэг. Хүмүүс ууссоор дэр цагны зураг уцуулсан байна. Цаг хэмнэхийг хүсдэг. За дараа нь ууссоор сэтгэлийн ба одоо биеийн зовлонгоос ангижрахыг хүсдэг юм байна. За хүмүүс бол мэдээж тийм ариун цэвэр байдлыг олж авдаг. Ариун цэвэр бөгөөд одоо эрүүл мэндийн эрүүл мэндийг олж авдаг. За мөн хүмүүс хата юу хүсдэг вэ гэхээр хүмүүс бол хайрлахыг хүсдэг. За одоо хоёр дахь багана дээр бол шир дэр гахаа байна. Тэг мөнгө одоо мөнгө нь одоо хадгалдаг дэр гахааны зург байна. А тэгэхээр хүмүүс бол юуны төрتاء гэхээр мөнгө хэмнэх төрتاء аа мөнгө хэмнэх одоо төрتاء байдаг. Аа мөнгө хэмнсэн гэм санал байвал дүүнд боловс төрتاء байна. За мөн одоо хүмүүс одоо хүчин чармайлт гаргахгүй байх одоо юм гэхтээ амар хялбархан хийх бол өсдөг. За хүмүүс бас юуны төрتاء байхлаа 50% орчинд байх төрتاء. Шо ол одоо нөгөө утаатай тэгээд одоо стресс ихтэй ийм орчинд одоо амдрыхыг хүсвгүй харин өөний оронд одоо ямар нэгэн гоё далайн хэрэгдээр сайхан нөгөө далдуу модны коконат э одоо шүлс ороод тэгээд долоохон орчинд өвөл өөрийнхөө юм аа компьютер дээр агаар уцаараа хийж авах тэм тавтар дээр орч нах хул усдаг. Тэгэхээр бол тэм юмд бол хүмүүс дуртай байдгийн байна. За өөр ул хүмүүс бас л мах тулах дуртай байдаг. За мөн ото хүмүүс таалахтаа дуртай байдаг юм аа. За тэгэхээр энэ хүмүүс юунд дуртай вэ гэдэг энэ одоо энэ зах залт. Тэ мөнгө хийх дуртай, одоо орлого олгохтой дуртай, мөнгөөр хэмнэх дуртай, цаг юмнах дуртай гэх зэрэг За энэ слайд одоо юу гараж болох байна w гэхлээр бид тус хосоор lead magnet та санал болгохдоо эдгээр зүйлийг болоо тавцууж тэгээд lead magnet та сурталчлахдаа бид тус энэ зүйлүүдийг одоо эргээд харах ёстой юм аа. Эхлээл одоо санал болгож байгаа lead magnet маань энэ хүү зөвл маань одоо том таа орлого боломжийг нээж өгнө. Хэрвээ та им лед магнетик маань авах юм бол та бол мөнгө хэмнэнэ. Танд мөнгө хэмнэхэд бол туслана гэдэг юм. За энэ лед магнэтээр байгаа зүйлийг та судалснаар та бол цаг хэмнэнэ. Та бол илүү хүчтэй чармалт гаргахгүй, хүчтэй чармалт гаргахгүй энэ асуудлыг хөнгөн ялбар одоо шийднэ шүү дээ. Энэ бол энэ санал боловч байгаа лед магнет нь таны одоо зөвхөн сэтгэлийн зовлонгоос аа сэтгэлийн одоо төвшөрөөс ангижруулна тий. эсвэл одоо биеийн зовлонгоос ангижруулна. Эсвэл одоо энэ санал бол босохгүй лед магнет нь таны одоо тав тухтай орчинд амьдрах тий боломжийг бүрдүүлнэ. аа таны одоо орчны арим зөвэр эрүүл мэндийг одоо таны биеийн эрүүл мэндийг одоо сайжруулна. аа Тэгээ энэ lead magnet-тай байгаа зүйлийг хэрэгжүүлсээр таны хүмүүс бол махтах холмо тэгээ та махтаалмаа таны хүмүүс хайрлах болноо эсвэл одоо та оо хайр сэтгэлийн оо харилцаагаа сайжруулах боломжтой болноо эсвэл энэ энийг одоо гоо сайхны талаарх энэ одоо lead magnetтэй байгаа зүйлийг та хэрэгжүүлснээр одоо косметикийн зүйл гэмүү ингэж та одоо неврод булцнаар ч гэдэм үү таа бол хүмүүсд бол таалагдах болмооч гэдэг юм аа тэгэхээр энэ зөүлэн танд одоо мөн кримэнд хү туслан аа цаг юм хэрэг туслан цаа ердөө аа нэг өдрийн дотор ийм юм кейчэн эсвэл нэг хагас цагийн дотор хийчихнэ я зөвхөн ганц пиццаны үнээр бол ийм юм хийгээ дагуул эсвэл та ингэснээр одоо хүн таалагдах нь ч гэдэг юм ийм маягаар нөгөө лид магнетас сурталчлах хэсэг өөрөө хийлэл оо LED магнетикийн самлын түүхий түүх буюу story хэсэгт бол бичих зүйлд бол энэ хүмүүсийн дотор та энэ зөүлүүдийг бол төвйлгэж гардж ирэх хэвээр байна. Ингээд бол энэ слайд бол танд эрэхтэй байна. Тиймээс энийг бол төрндгөлөө даваарай. За гэхдээ одоо LED магнетик хэрхэн зохиох вэ? LED магнетик зохиохдоо бид харин Тэр дивачхангас нь ол эхлэхгүй харин тамийн хүн цэгээс эхлэнэ гэж байна. Харилцагчийн маань одоо мөрөдлийн харилцагч юм аа аялласыг бид бол lead magnetээр эхлүүлнэ гэж ярьсан. Аа тэгэхээр бол тэр аял маань уусаар ямар нэгэн цэг цэгээс ол эхлэх ёстой. За тэр цэгийг а цэг гэд нэрлэе. Өөрөөр хэлбэл тэр уусаар зовлонгийн одоо цэг боом проблемын одоо цэг А тэрд одоо тэр харилцагч юм аа боломжит харилцагч юм аа н одоо сэтгэлийг заоож боо тэр асуудлуудаас бид бослоор а өөрийнхөө бүтээхтү үйлдлээг санал болгосноор а шийдлийг санал болгож а тэрхүү одоо дебажингийн сая юу ярьсан тэр дебажингийн сайхан одоо б цэг рүү бол хөрөх гээд байгаа юм аа